Is a Шримад Бхагаватамын from the Srimad Bhagavatam, 1-2-ын 20 first дугаар шүлгээр canto, хийсэн second лекц. chapter, text number 22. 1972 Given 8 by дугаар His сарын Divine 25 Grace, Босс A.C. Bhaktivedanta Swami Prabhupada. Recorded on August 25th, 1972, in Los Angeles. Translation. Therefore, all transcendentalists Иймээс have been rendering бүхий loving service with great трансценденталистууд нь delight to Lord өмнөд Krishna, чин цагаас the дээд personality болтугай of Godhead, Бурхан Кришнагийн хайрын үйлчлэлийн албанд баяр хөөртэйгээр үйлчлэн зүтгэж байдаг. Учир нь гэвэл ийм чин сүсэгт үйлчлэл нь өөрийн биеийг илрүүлэн нээж өгдөг аж ахуй. The word Энд is үүнээс хэмээжээ. therefore. Therefore means Үүнээс after хэмээх үг concluding нь something. That ямар нэг is дүгнэлтэнд хүрсний дараагаар хэлэгддэг үг юм. When you talk, when you argue, when you come to the Ярьж байхдаа, conclusion, маргалдаж байхдаа ямар нэг дүгнэлтэнд хүрэх үедээ therefore, иймээс or when our гэж хэлдэг. argument is Эсвэл strong, аргумент маш хүчтэй бол then we мөн say therefore. иймээс хэмээн хэлдэг. So, Энэхүү therefore иймээс means нь хүмүүн that one is маш итгэл үнэмшилтэй байгааг firmly илтгэдэг. convinced, as it is described in the previous verse. Өмнөх шүлэгт тодорхойлсончлон Виддьянте Хридая Грантис Sarva Жидьянте Сарва Самшаях Sarva Samsaya. Сарва Самшая. Samsaya means doubt. Самшая гэдэг нь эргэлзээ гэсэн утгатай. Now, this morning Өнөө өглөө we are бид talking бүх зүйлсийн our scientist friend. туйлын эцсийн эх үүсвэрийн тухай найз эрдэмтдтэйгээ харилцан ярилцсан. Ultimate source of everything. First of all, the conclusion Юуны is өмнө гаргасан дүгнэлт бол that бүх зүйлс everything харилцан холбоотойгоор энд оршдог хэмээх юм. are relatively situated Жишээ нь here. Just like жишээ нь some gentleman, хэн нэг джентльмен байлаа гэхэд he is тэрээр son of another. өөр хэн нэгэн джентльменийн хүү юм. Тэд хоорондоо Then his холбоотой. father is also son Түүний эцэг нь мөн of another өөр нэгэн джентльменийн хүү. gentleman. So our this Тэгэхээр world is энэ ертөнц relative, нэг нь нөгөөтэйгөө уялдаа холбоотойгоор depending оршин байдаг one гэсэн үг. thing upon another. Юунаас ч хамааралгүй бие даан орших хэн ч байдаггүй. Self-independent. This is going on. Ийм байдлаар оршдог. Then to find out the original source Бүх зүйлийн эх үндэсийг олохын тулд that original source, тэрхүү эх үндэс нь ухамсартай юу, sentient or ухамсаргүй юу гэдэг тухай яригддаг. The conclusion is Дүгнэлт нь гэвэл the original source must be sentient жинхэнэ эх үндэс нь заавал ухамсартай байх ёстой. because Учир нь in this бидний туршлагаар experience, бидний туршилт experimental knowledge, we бид see зарим зүйл нь амьгүй материал, зарим нь амьтай гэдгийг something living. I am saying here is a Би энд small бяцхан шоргоолж том чулуу хоёрыг харж байна. Big stone. The big stone Том чулуу is insentient. амьгүй. It cannot move. Тэр хөдлөж чадахгүй. For millions of years, Чулуу хөдлөхийг хүлээн сая жилийг өнгөрөөгөөд ч та тэнгийнхийг олж харж чадахгүй. Because it is insentient. Тэр хөдлөхгүй. Учир нь тэр ухамсаргүй. Whereas a small Харин бяцхан шоргоолж бол жилийг it is хөлжинэ. going, you just check is marching. Тэд явж It will чадах эсэхийг та шалгаарай. It will struggle this way. Тэр бүд чинь ийшээ явбал бүтэлгүйтэнэ, тийшээ явбал болохгүй, ийшээ явбал болохгүй гэдгийг тэр мэднэ. This is sentient. Эцэст нь та түүнд зам тулж өгнө, ийм л ухамсар. Ийм учраас ухамсар илүү өндөр дээд байр суурьтай. Тэгэхээр бидний туршлагаас үзвэл хоёр зүйл оршин байдаг байх нь. Нэгдүгээр матери буюу ухамсаргүй, нөгөө нь ухамсартай. So, this, now I Одоо am seer. би зүгээр л ажиглан харагч. Or sometimes I control. Заримдаа би аль алийг нь хянаж байдаг. Гэвч би дээд хянагч биш. But I can Гэхдээ би энэхүү ухамсартай, ухамсаргүй хоёр зүйлийг аль алийг нь ажиглан харж чадна. And I am Би зүгээр л ажиглан хардаг. So for the time being, Цаг хугацааны хувьд би ухамсартай, ухамсаргүй хоёр зүйлийн аль алинийх нь дээгүүрт оршдог. Sentient and non-sentient. So the conclusion is Дүгнэлт нь the ultimate бүх source of зүйлийн үндэс everything, бүхнийг мэдэгч, бүхнийг дүгнэн цэгнэгч нь ухамсартай байх ёстой. must be a sentient. It cannot be insentient. Тэрээр ухамсаргүй байж яасан ч болохгүй. That is experimental. Энэ бол туршилтаас урган гарсан мэдлэг. So in this way, Ийм байдлаар үзвэл манай Кришна ухамсарын хөдөлгөөн Bhagavad Dharma, Бхагават Дharma sentiment. ямар нэг ухамсаргүй зүйл биш. We can explain Бид how God created. Бүтээлийг хэрхэн явуулсныг тайлбарлаж чадна. Sometimes it is in Bible it is said, Библиэд өгүүлснээр God said, Бурхан let there be бүтээл creation. гэж хэлмэт бүтээл бий болсон хэмээсэн байдаг. But they cannot Харин тэд explain. энэ талаар дэлгэрэнгүй тайлбарлаж чаддаггүй. Ийм ч учраас орчин үед шинжлэх ухаан хөгжсөн өнөө цагт энэ талаар тайлбарлаж чаддаггүй. Харин бид тайлбарлаж чадна. Our Bhagavad Dharma can Манай Бхагават Дharma хэрхэн бүтээл бий болсныг тайлбарлахдаа there is creation. Зүгээр л хүссэнээр нь бүтээл бий болсон хэмээдэг. Хүссэнээр. So, here it is Энэ тухай Chhinnanti Чиннанти Sarva Samsaya. Сарва Шамсая хэмээх үгээр тайлбарласан. Chhiddante Sarva Samsaya. One by this Хүмүүс following this Bhagavad Dharma, Бхагават Дharmаг даган баримталснаар the ultimate бүхий knowledge зүйлсийн of эцсийн мэдлэг everything, болсон one can become Бхагаватыг судласнаар completely doubtless. Бурхан бол бодгол юм хэмээх дүгнэлтэнд бүрэн дүүрэн эргэлзэх зүйлгүйгээр хүрч очдог. Director, Тэр ухамсартай, тэр дээд залуурдагч, тэр дээд мэдгч, тэр дээдийн дээд физикч, тэр дээдийн дээд хиймч, бүх зүйлийн дээд нь. Just like Krishna Жишээ нь Кришна lifted уул өргөж байсан түүхтэй. mountain, Girivaradhari. Гириварадхари. Jaya Radha Madhava, Kunja Vihari, Gopijana Vallabha, Girivaradhari. When there was torrents of rain, Асар их адар бороо усан үер болох үед and all the inhabitants became Вриндаван усанд автаж They were оршин суугчид бүгд маш ихээр түгшин сандарцгаасан. Тэгээд тэд ганцхан Кришна руу харцгаасан. Krishna says, yes. Учир нь гэвэл тэд Кришнагаас өөр юу ч үл мэднэ. Тэгээс Кришна, тийм ээ, энэ уулыг хөргөчихье. Энэ уул бүхэл муж бүхэл тосгоныг маань дээрх шүхэр мэт болог хэмээн хэлсэн. Village. Бурхангүй үзэлт нар үүнийг жирийн нэг үлгэр домог гэж үздэг. Say these are all stories. Тэр ч үгүй, энэ бол үлгэр домог биш. No. Үгүй. It is not story. Because God is Учир нь Бурхан supreme. бол хүний дээд. He is supreme physicist. Тэрээр He дээдийн knows дээд how to make this физикч. Тэрээр энэхүү mountain уулыг хэрхэн жингүй болгохыг мэддэг. He knows the art. Тэр энэ урлагийг мэдж байдаг. Just like so many gigantic Асар planets are том floating том in the гаригс sky. тэнгэрт хөвж байдаг. That is a fact. Энэ бол бодит Now who зүйл. is floating? You cannot float Харин even хэн тэднийг the ийм small хөвөлж байна вэ? thing in the air. Та тэр ч байтугай өчүүхэн жаахан зүйлийг агаарт хөвж чадахгүй шүү дээ. Гэтэл эдгээр нь агуу том ганц ч биш. Сая сая тэрбум тэрбум гаригс хөвж байна. Үүнийг хэн хийж чадах вэ? So God can do that. Бурхан л тэгж чадна. Тийм ч учраас түүнийг great. бүхнээс хүчирхэг, бүхнээс агуу хэмээн нэрлэдэг. Krishna is God. Хэрвээ Кришна бурхан бөгөөд ийм гаригсыг хөвүүлж уулыг жингүй болгодог бол энэ нь түүнд маш хэцүү байдаг болов уу? Үгүй ээ. He entered the Тэр ocean. далай руу ч орж байсан. Unless he knows the physical Далай тэнгис рүү law, хэрхэн орох физикийн хуулийг мэдэхгүй бол the ocean. It is тэд бол зөвхөн техникээр орчин үеийн шинжлэх ухаанчид мөн л далай руу ордог. Гэхдээ тэд машинаар ордог. They are floating by machine. Тэд машин техникээр агаарт хөвж чаддаг. That is also physical Энэ мөн science. физикийн шинжлэх ухаан юм. So, Хэрвээ та if you know the physical science, физикийн шинжлэх ухааныг маш сайн судлахаваас you can агаарт ямар ч машингүйгээр хөвөн аялаж чадна. You can enter within the water. Ус руу машин техникгүйгээр орж чадна. You can lift the mountain Уулыг машин without техникгүйгээр өргөж machine. It is чадна. a question Энэ бол of төгс мэдлэгийн тухай л асуудал юм. What is that? No. Sound. So, Та here it is said жинхэнээсээ that Бурханлаг when you мэдлэг are actually чин бишрэлийн үйлчлэл зүтгэлдээ advanced in spiritual knowledge, in devotional service, дахиж дэвшил гаргамагц then chiddanti Чидданти сарва самшаях байдал илэрдэг. Samsaya. Самшая гэдэг нь doubtfulness. эргэлзээ гэсэн утгатай. Yes, then Тийм ээ. generally. Оо энэ бол түүх юу? Түүх юм. Кришна уулыг өргөсөн нь үлгэр домог гэж Because хэлдэг. atheists say, and we say, Бурхангүй үзэлтнүүд тэгж хэлж байгаа болохоор бид нээрээ ч тийм байж магадгүй юм даа хэмээн бодож болох юм. Гэвч үгүй. You must be firmly Та хатуу convinced итгэлтэй байх yourself ёстой. if you are Krishna conscious. Хэрвээ та Кришна ухамсарын хүн мөн л бол өөрөө өөртөө тийм ээ Кришна тэгж өргөсөн гэж хатуу итгэлтэй байх ёстой. Because he knew Тэрээр the физикийн шинжлэх ухааныг маш төгс мэддэг болохоор энэ нь боломжтой. knows. Тэр үүнийг мэддэг. Тэр түүнийг мэддэг. Тэр үүнийг хийж чаддаг. Нэгээс нөгөө бүхий зүйлийг. Electrician Яг л цахилгаанчин шиг. Цахилгаанчин хүйтнийг халуун, халууныг хүйтэн болгон хувайгалж чаддаг. Учир нь тэр энэ талын эрдэм ухааныг сайн мэддгээс тэр юм. So don't study Krishna. Харин та ингэж чадахгүй. Өөрийгөө харин Кришна мэтээр болон би ч бас Кришна гэх мэтээр бодох хэрэггүй. Krishna. No. Үгүй. That is the defect. Ингэвэл энэ нь гажуудал. Хүн бүгд иймэрхүү мэлхийн гүн ухаанаар сэтгэж байдаг. Frog philosophy, he has got experience. Мэлхийн гүн ухаан гэдэг нь гурван алхам хэмжээтэй худагт амьдардаг нэгэн мэлхийд Атлантын далай гэж том далай байдаг тухай дуулгажээ. Гэтэл тэрээр яаж ийм байж болох вэ? Ийм зүйл байж болох уу гэх мэтчлэн эргэлзэж гардаг. Тэр бодохдоо худгаас нь бага зэрэг том байх. Магадгүй 4, 5 алхам, 6 алхам, 10 алхам гэх мэт алхам алхмаар тэнцсээр байгаад эцэстээ тэмдэглэдэг. Учир нь түүнд илүү том мэдлэг байгаагүй. Гурван алхам худгийг Атлантын далайтай хэрхэн харьцуулах вүлээ? Energy, creative energy, so Үүнийг л тэр мэдэхгүй байсан хэрэг юм. Other knowledge, limited. Бид хязгаарлагдмал ертөнцийг өөрсөддөө шингээсэн бүтээлч хэрчээ. Шинжлэх ухаанч мэдлэг болон өөр бусад мэдлэг мэдлэгүүд хязгаарлагдмал. Учир нь бид бидний мэдрэхүйнд хязгаарлагдмал. Бид Бурхныг буюу Кришнаг биднээс үл дэлгэд агуу байх гэж санаж магад. Гэвч тэр уулыг бас дэлхийг, гаригсыг өнгөж чаддаг хэмээх нэгүүлсэлтэй ирмэгцээ эргэлзэж эхэлдэг. Энэ бол самшая. Гэвч жинхэнэндээ та Кришна ухамсарт ахиц гаргаад ирвэл та бүхий л эргэлзээнээс ангижрах ёстой. You must know perfectly well. Та Кришна гэж охин хэн болохыг төгс ойлгоно. So Энэ that is also мөн л possible шинэ бишрэлийн by devotional service. үйлчлэлээр боломжтой. Just like Krishna says Энэ тухай Кришна Бхагавад Гитад Bhaktya mam abhijanati. Бхактя мам абхижанати буюу хэрвээ хүн намайг төгс танин мэдэхийг хүсвэл хэмээсэн. Гэхдээ Кришнаг төгс таних боломжгүй ба бидний хувьд энэ мэдвэл бидний эргэлзээнээс болдог. Бидэнд үдчид хэдийн эргэлзээнүүд бий. Харин энэ эргэлзээнүүдийг So that doubts can be also энэ эргэлзээнүүдийг dissipated. Bhaktya Бхактя буюу бхактигаар үгүй болгож болно. Харин How? хэрхэн яаж? Why not by knowledge? Яагаад мэдлэгээр биш гэж? Because there are three ways. Учир нь гурван зам мөр байдаг. Карма, гьяна, бхакти. By knowledge, scientific knowledge. Мэдлэгээр буюу шинжлэх ухаанч мэдлэгээр Кришнаг таньж чадахгүй. Яагаад заавал бхактигаар гэж? Яагаад Кришнаг Кришна бхактиг энийн онцлоо вэ? Knowledge, you cannot understand Krishna. Therefore, the so-called Үгүй та мэдлэгээр мэдлэгт тэмдэглэх зүйлсээр Кришнаг таньж чадахгүй. Тийм ч учраас эрдэмтэд гэж нэрлэгдэгч нар нь эргэлзээ дүүрэн байдаг. Энэ нь боломжгүй. Хэрвээ та би дүн шинжилгээ хийж эргэцүүлчихнэ мэдлэгээр дамжуулан би Бурхныг таньчихна гэвэл энэ нь боломжгүй. Учир нь Бурхан хязгааргүй. Таны мэдлэг хязгаарлагдана. Тийм байхад та хэрхэн Бурхныг таньж мэдэж чадах вэ? Харин бхакта нар нь эрдэмтэд шиг биш. Төдий өндөр боловсрол мэдлэг эзэмшээгүй автаа хэрхэн түүнийг таньж чадах вэ? Энэ тэр чадна. Харин яаж энэ тухай Бхагавад Гитад ийм өгүүлсэн. Tesam satata yuktanam bhajatam priti-purvakam dadami buddhi yogam tam. Dadami buddhi yogam tam. Дадами будди йогам там. Там гэдэг нь түүнд гэсэн утгатай. Bhajatam Харин хэнд? Those who are engaged in devotional service. Хайр ба итгэл бишрэлтэйгээр чин бишрэлийн албанд үйлчлэн зүтгэгч нарт. Because God is within you. Учир нь Бурхан You таны have дотор got бий. to search out Та where түүнийг is God. гаднаас хайгаад хэрэггүй. Ishvara sarvabhutanam. Ийшвара сарва бхутанам хридаянтаа. We have begun this chapter. Бид энэ шүлгийг Sinnata Шинтам Сахатха Кришнах Пуня Шрана Киртана Kirtana. хэмээх шүлгээр эхэлсэн. You are sleeping. Тэр хүн унтаад байна уу да? Sinnatang sakatha Krishna Punna Sravana Kirtana. Anyone is engaged Кришнагийн тухай сонсох үйлэнд автсан хэнд ч гэсэн to whom? To him. Хэнд вэ? Not those who are sleeping. Нүд унтагч нарт. Those who are actually Үнэхээр hearing. сонсон чадагч нарт. Sinnatang. Шриматам. means hearing, Шриматам гэдэг нь not sleeping. сонсох гэсэн утгатай. Харин To such person. унтагч гэсэн үг биш. Тийм хүмүүст. Гаждан Прити Пурвакам буюу шинэ бишрэлийн үйлэнд автагч нарт Buddhi yogam dadami tam. Буддхи йогам дадами там буюу би түүнд оюун ухааныг өгнө хэмээсэн. Хэрвээ тэр үнэхээр үнэнч бол, хэрвээ тэр үнэхээр чин бишрэлтэн үнэт бол Кришна түүнд тусалдаг. Guru is secondary. Гүрү Кришна Гүрү бол дараагийнх нь. Кришнагийн өөр нэгэн өршөөл нигүүлсэл юм. Кришна гадна талаас нь бас дотор талаас нь тусалдаг. Гүрү бол Кришнагийн төлөөлөгч. So Krishna is always ready Кришна хэзээ ч бидэнд туслахад бэлэн байж байдаг. Кришна бидэнд туслаад эхлэх үед түүнийг ойлгоход маш хялбар болно. Ийм ч учраас Therefore, a devotee чин бишрэлтэн is beyond all doubt. эргэлзээс ангид оршдог. Beyond all doubt. Бүхий л эргэлзээнээс ангид. Ямар нэг эргэлзээ түүнд байдаггүй. Not that blindly we are Зүгээр л Кришнаг Бурхны дээд болтол хэмээн сохроор хүлээн авдаггүй. We've got all Үгүй. our arguments, Бидэнд аргументын, шинжлэх ухааны, зүйн ухааны ер нь бүхий төрлийн нотолгоонууд байгаа. Then we accept. Ийм учраас бид Кришнаг хүлээн авдаг. Ингэж хүлээн авах нь маш гайхалтай зүйл. That is Uttama Adhikari. Энэ бол Уттама Адхикарын түвшин юм. Kanishta Adhikari, Каништха Адхикари, Madhyama Adhikari, Мадхьями Адхикари, and Uttama Adhikari. Уттама Адхикари. There are three stages. Гурван англи. Devotees. Гурван чин бишрэлтийн ангилал, чин бишрэлтний ангилал. Lower class, middle Доод class, ангилалын чин бишрэлтэн, дунд ангилалын чин бишрэлтэн, дээд ангилалын чин бишрэлтэн гэсэн гурван ангилал. Without any doubt. Гуравдугаар ангилалын чин бишрэлтэн бурхан бол энэ гэж шуудхан хүлээгээд авчихдаг. Тэгээд л third class devotee he is accepting. He is accepting, here is God, that's all. But he has many doubts. Гэвч түүнд олон тооны эргэлзээ тэмэгэлзээ байсаар байдаг. The second class, Хоёрдугаар ангилалын чин бишрэлтэн хэдий түүнд эргэлзээ тэмэгэлзээ байлаа ч Ведүүдийг бат ноцтой эх үүсвэр хэмээн хүлээн авсан байдаг. Энэ бол хоёрдугаар ангилалын чин бишрэлт юм. And the first class Харин нэгдүгээр зэргийн чин бишрэлтэн нь Бурхан гэдэг бол ийм хэмээн төгс төгөлдөр мэдсэн байдаг. That is Үүнийг сарва самшая хэмээдэг. Chidyanti. Beyond all doubt. Бүхий эргэлзээнээс ангид оршдог. Тийм ээ, Кришна бол Бурханы дээд байтугай тэр бол Кришна. In this temple, Энэ сүмд here is my миний бурхан оршиж байна. Тэр маш ээлдэг нигүүлсэнгүй болохоор Very kindly, mercifully has тэр миний үйлчлэлийг хүлээн авахар буун ирсэн хэмээн мэдж байдаг. Энэ бол нэгдүгээр зэрэглэлийн чин бишрэлтэн. Яг л Чайтанья Махапрабху шиг. Тэрээр сүм засран Жаганатхаг хармагцаа тэрхэн дөрөвдөөд ухаан алдансан. Миний бурхан энд байж байна. Би түүнийг хайсаар ирлээ хэмээн. So there are stages. Ийм түвшнүүд оршиж байдаг. So those who are first class, here it is stated, ato vai kavayo. Ато вай кавая хэмээн өгүүлсэн. Кавая гэдэг нь нэгдүгээр зэрэглэлийн гэсэн утгатай. Ato vai kavayo nityam. Ато вай кавая нитям. Perpetually, eternal. Үргэлж мөнхийн. Bhaktin paramaya Bhaktin paramaya muda. Devotional service. Чин бишрэлийн үйлчлэл. Transcendental paramaya. Transcendental буюу парамая. Service. Чин бишрэлийн үйлчлэл зүтгэл. Third class devotee. Гуравдугаар зэрэглэлийн чин бишрэлтний чин бишрэлийн үйлчлэл зүтгэл нь мөн л гуравдугаар зэрэглэлийн байдаг. Although third class, first class, Бид нэг хоёр гуравдугаар зэрэглэлийн хэмээн ангилж байгаа ч энэ нь энгийн материалын ангилал биш юм. Even in the spiritual world, Тэр ч байтугай сүнслэг ертөнцид ч иймэрхүү ангилал бий. The same division, just like in the light. Жишээ нь нарны гэрлийн тухайд ийм ангилж болно. Нарны гэрэл, The sun shine, the sun нарны гэрэл, наран бөмбөлөг, and the sun go. нарны бурхан. Ийм гурван ангилал байна. There are three divisions. It is not that because you are in the нарны гэрэлд зогсож байгаа болохоор л наран бөмбөлөг болон нарны бурханы талаар мэдчихнэ гэсэн үг биш. Энэ бол өөр түвшин. Similarly, Үүн шиг just to чин бишрэлийн үйлчлэлийн замын чин бишрэлтэн болох үед ангилагдах үеүд мөн л оршдог. Энэ шатуу Каништха Адхикари, Мадхьяма Адхикари гэж мөн Уттама Адхикари. First class. Уттама Адхикари нэгдүгээр зэрэглэлийн гэсэн утгатай. Тийм хүн Кришна бол Krishna is the supreme. Бурханы дээд болтол хэмээн хатуу итгэсэн байдаг. Nobody can deviate. Хэн ч түүнийг хазайлган анхуулж чадахгүй. He can convert Харин тэрээр бусдыг Кришнаг танин ойлгуул тэр Бурханы дээд болтол юм гэдгийг таниулж чаддаг. But nobody can Гэвч хэн нэгэн түүнийг Кришна бол Бурхан биш хэмээн анхуулж чадахгүй. Энэ нь боломжгүй. That is not possible. Энэ бол нэгдүгээр зэрэглэлийн байр суурь. That is first class. So here it is said, Ato vai Атавай кавая нитям бхактим парамая муда Васудева Бхагавати хэмээн өгүүлсэн. Therefore, those who are Энэ учраас энэ дээр knowledge. Жинхэнэ Кришна ухааны тухай, Бурхны шинжлэх ухааны талаар мэдлэгтэй байна. Тэрээр Кришна буюу Васудевайн чин бишрэлийн үйлчлэлийн үйлэнд батжсан байдаг. Васудева Бхагавати. Гуравдугаар түвшний чин бишрэл нь ямар байх вэ? Тэрээр чин бишрэлийн үйлчлэлийн дүрэм журам зохицуулах зарчмуудын дагуу хийж гүйцэтгэж байдаг. Прайожита гэдэг нь дөнгөж эхэлсэн хэмээн утгатай. Vairagyam jnanam cha jada haitukam. Ингэснээр ийхүү Васудева буюу Кришнад үйлчлэх чин бишрэлийн үйл нь аажмаар түүнийг хэрхэн вайрагья болох буюу материал буюу татагдaltaас ангижрахад нь мөн Кришнагийн тухай мэдлэгийг олоход нь тусалдаг. Knowledge about Krishna, everything will come. Бүх зүйл түүн дээр ирнэ. Харин каништа адхикари дүрэм журмуудыг даган барих ёстой. Everything will be revealed. Аажим аажмаар бүх зүйл түүнд тодорхой болно. Sevonmukhe hi jihvadau swayam eva sphuraty tada. In the beginning, because we have got бидний материалын мэдрэхүйнүүд маш ихээр бохирдсон байдаг учраас бид Кришнаг болон Кришнад үйлчлэн зүтгэхийн талаар ойлгож чаддаггүй. Кришнагийн нэрийг давтан уншина гэдэг нь ямар утга учиртай вэ? Бид ийм унших нь өө олон тооны авиа дуудлага гаргаж байдагтай маань адилхан гэж бодож байдаг. Бид түүнийг ойлгож чаддаггүй. Гэвч хэрвээ бид энэхүү чин бишрэлийн үйлчлэл зүтгэлийг зөв зөвтэйгээр даган барьж аваас бүх зүйл аажмаар илрэн тодорхой болно. Энэ л бидэнд шаардлагатай. Энэ л бидэнд шаардлагатай. Харин бид дүрэм журам даган барьдагтайгаа байгаад байх аваас бид гуравдугаар зэрэглэлийн түвшиндээ л үлдэх болно. Бид өөрөө өөрсдийгөө хоёрдугаар түвшин, нэгдүгээр түвшин рүү төгсөн гаргаж чадахгүй. Тиймээс л бүхий л эргэлзээ тэмэглэзээнүүд маань бидэнтэй үлдэнэ. Thank you. Энэ.